За та бүхэнд дахин шинэхэн өглөөний мэндийг хүргэе. Энэ 7 өдөр эхлээд Монголын хүчин спортын дэвтэр хүмүүдээс хөтөлбөр савхан дээр. За Вэни Вайсын талаар бол мэдээлэл хүргэж, за Вэни Вайсын бол бүжгэл цохиг бол хичээж байгаа. Надад дамжуулж бол хичээлийг за бүжгийн багш олонсын хэмжээний мастер Оюн Батлал бол хүргэж байгаа. За та хоёрт бас энэ өглөөний мэндийг дахин хүргэе. За өглөөний мэнд. За үзэгчтэй энэ өглөөний мэнд. Сайн амарцгаасан уу? За сайн амарлаа. Тэгээд 3 өдрийн хугацаанд бол ерөнхийдөө бүтэн нэг эргээд ирдэг болсон ямар ч байсан. За бид нар Вайс бүжиг 3 хоногийн хугацаанд сурлаа. Тэгээд хүмүүс маань энэ бүжиг сурахад хамгийн чухал хэсэг маань юу юм бэ гэдгээ бас үзэгчд маань бас ойлгох хэрэгтэй. Тэгээд өдөр болгон хүмүүс үзэхгүй байж үзэж чадахгүй байж магадгүй. За бүжиг сурахад бол хамгийн чухал хэсэг маань болохоор за би хөтлөгчдөрөө яриа явчих. Хамгийн чухал хэсэг маань энэ биеийн шухам баг. За би их гой цэгцтэй гисээ татаад нарийн бүдүүн гисээ бүгдэрийн цээжний хаард авчираад за ерөөд бол нэг хүйсээ 3 3 татны хэрэл хүмүүс ер нь бол би их гой цэгцрээд эхэлнэ. За тэгээд урт хөзөө харц дээгүр. За яг энэхүү байрлалыг аваад бүжгээ сурахад маань их хилүү төхөн байна гэсэн үг. Цаагаан өнөөдөр хэдүүлээ. Өнөөдрийн хэд төрөх вэ? За тэгээд. За өнөөдөр болохоор би Вэни Вайс бүжгийн зүүн том дөрвөлжинг заа гэж бодож байна. Өмнөх өдөр дээр бол баруун том дөрвөлжин гэсэн чинь. Тий, баруун том дөрвөлжин, баруун эргэлт үзчихсэн тийм ээ. За. За. За өмнөх хичээлдэр хэдүүлээ үзчихсэн алхмууд ба мэдээж хэрэглэгдэн. Өмнөх хичээлүүдээр бид нэхвчлэн баруун хөлнөөс урагш алхам үзчихсэн бол өнөөдөр хэдүүлээ зүүн хөлнөөс урагш алхмууд үзэх нэ. За бэлдээд. За зүүн хөлнөөс и. За хөлийг урагш ахиулаад 1 2 3. За дахиад нэг удаа хийгээд үзье. За зүүн тийшээ 4-1-ээр их хэвэнэ. Анхаа и. 1 2 3. За дахиад нэг удаа. За үүдтэй хандаж хэлэхэд бол дунд нь ямар ч зог тусахгүй шууд эцсийн зогсоод руу очих нь шүү. Шууд хоёр дахь алхам дээр очих нь гэсэн. И. 1 2 3. За баруун хөлийг харгаш алхах та. Мэдээ зүүн хөл баруун эргэлтэд ижилхэн хөлийг ялмгүй хойшоо дигна майг бөгөөд дигнал 45 градусын дагуу харгаш алхан хажуугийн алхан хөлийг татъя. Сайн байна. За ингээ ихнийхээ алхмыг хийж үзэх юм. Дахиад нэг удаа сайн алхам хий. За аргач 4 5 6 дугаар алхмыг үзэх үү. За ихнээсээ яваад үз. За. Билдэд. И. 1 2 3. Аргач алхам 4 5 6. Урагш алхам 1 2 3 4 5 6. За үзвчт маань бас сайн анзаарсан баг. 4 5 6-ыг яагаад дигнал руу алхаад байгаа юм бэ гэхээр хөлийг ялмгүй дотгошоо бөгөөд харгашаа дигнал алхахаар би их биеийн эсрэг хөдөлгөөн хийгээд шууд зүүн тал руугаа эргэхэд маш хялбар болно гэсэн үг. Хэрэв би харгашаа алхам алхахдаа чигээрээ хөлийг дотгошоо биш өлмөгийг дэлгэд гიშгчүүл би шууд баруун тал руугаа эргэх учраас хөлийг заавал ингэж одоо түрүү хэлсэн те өмнөх хичээл дээр хэлсэнчлэн одоо хаалгаа сайн нээж өгнө гэсэн үг. За байла. За дахиад нэг удаа хийгээд үзье. Хэлдэд. И. 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6. За. За хөдөлгчтэй хандаж хэлгээд одоо дахиж 1 энд ингэ зогсож байгаад явахгүй байна шүү дээ. Шууд алхах шүү. Аргашаа алхаад үзье да. И. 1 2 3. Сайн байна. За, за та хоёр хийгээд үзтээ. Хэлтэй. И. 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6. Маш сайн байна. За ингээд үзэж байгаа юмс ингээд харсан баг. Ингээд 3 дахь хичээлийн дараагаас ихдээ 4 дахь хичээл дээр за манай хөтлөгчийн маань алхмууд маш гоё чигдэрсэн байна. За тэгэхээр та бүхэн гэсэн өглөө босоод тийм манай хөтлөгчтэй хамт ингээд заахан Вайсын хичээл маань сууж байгаа, сурж байгаа хөтлөгч гэж байна. За ингээд партнёроо өрөө. За. За тэгэхээр одоо за энэ зүү эргэлт маань болохоор баруун хөлийн эргэлтийг бодвол арай илүү онцлогтой эмхтэй хөлийг гадуур халах шүү. За баруун эргэлтэн дээр эмхтэй хөлний дундуур урагшаа халах байсан бол за одоо л гадуур нь халах хүн байна. Явлаа. И. 1 2 3
4 5 6 1 2 3 4 5 6 자 эхний ордлого ихэд муугүй байла. Дахиад нэг удаа ордод үзье. За эмхтэй мөн арга шалхам хийхдээ хөлөг татшаа алхаж өгнө. 4 5 6 дугаар алхам хийж нэг эмхтэй маань. И 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 баярлалаа. За одоо жоохон хурдан хахиулаад үзье та хоёроо. Хилдэд. За. За эмхтэй байрлал дээр зүйл хэлье. За эмхтэй тохой жоохон элмгэн өргөсөн мөрний төвшин. За энэ тохой доор байвал мөр нь ингээд өргөцсөн юм шиг харагдана. За тэгэхээр үзэгчт маань энэ хэсгийг бас анхаараарай. За би жоохон эрэгтэй багш болооч тэр өөрөө жоохон эрэгтэй хүмүүс дээр ихе илүү хонцолж хараад байдаг тал байдгийг. Ингээд сая бол дандаа эрэгтэй дээр үгчээ заасан байна. За эмэгтэй дээр хэлэхэд за. За одоо энэ охины банд тохог харж байна уу? Энэ тохон доор учраас мөр нөрөгдсөн байна. Тохоогоо өнөр өргөн гэсэн. За. За гэдэг и 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 Оо сайн байна. Маш сайн байна. За одоо нөгөө мэдээж нөгөө хөгжим тийм ээ. Дүм цаа цаа дүм цаа цаа гэсэн химэлдэ бүгдээрээ энэ хөө алхмыг хийх ёстой. И дүм цаа цаа дүм цаа цаа дүм цаа цаа дүм цаа цаа дүм цаа цаа. За зүгээр. За нэг удаа хийгээд. За яг хоёр удаа бүтэн хийгээд зогсон шүү дээ. За. За. Хэлдэг. За эрэгтэй гар. За яг энэ үнцгэрс нь би ингээ харуулаад хэлье. Эрэгтэй гар ингэж гадагшаад хэлгэж болохгүй шүү хүмүүс ингээ дээрээс ингээ харж байгаа. За энэ гар яг энэ 90 градус. Энэс ч жоо багвууч болно. Ингээ харж байгаа ингээ яг урдаас нь ингээ харахаар яг ингэ тэгшиг юм байна шүү. За ингэч юм бол жоохон мохоо өнцгтэй их жоохон барилт муутай тэмцэн орох юм бол их барилт муутай хосол харагдана гэсэн. Аа зөв яг ингэж барина. За нуруу тэгшиг юм. Гизээ татсан. Өгзгөө жимсэн байна. За явлаа. И 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 баярлаа. За эрэгтэн толгойн барил ямар залглаа хойлоо? Тий, толгойн барил авчихаа тий. За. Хойлоо яа нэг залглаа? Санаж байна уу? Тий. 81-ээр. За, хаашаа 81-ээр хүлээ. Зүүн тийш тий. За баярлаа. За дахиад нэг удаа оролдоод өдрийн хичээлээ хийлээ. Үслэлээ. За. За мөр их сайн доошо дарч өгөн шүү шалруу. Маш сайн дараарай. За харин шилэн үзүг дээшээ тэнгэр лөө маш сайн сунгаж өгөн шүү. За амлтад хорнос салахгүй. За оо гоё. И 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 зогсоораа. За бүгд ингэ ийшээ эргээ да. Ингэ эргээ. Оо баярлаа. За яг энэ өнцгөөс нь ингэ. За ирчүүдээ эргэхдээ үзэгчтэй хандаж хэлэхэд гарыг ингэж хэрж болохгүй. Тав хуруугаа нийлүүлээд яг эргэхдээ талан дээр. Оо ингэ. Оо зөө. За энэ илүү хөцөгцтэй цэвэрхэн харагдана. За. Дахиад барилтаа хэлье. За энэ хөө энэ эргэхдээ эмгтээ хоёр холбож байгаа энэ гарын дээр тодорхой хэмжээ би дөрөвгээд чүүчүүд ингэ. Даралт өгөн төлөсөн. Төлөсөн байдалтай гэсэн. За явлаа. Анхаар. И 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6. За баярлаа. За ингээд хөдөлгчт ба өнөөдөр ингээд бүр цоошин хөдөлгөө үзтээ тийм ээ. Зүү өргөлд. За зүүн том төрүүлж үзлээ. Сэтгэл хөдлөл ямар байна? Баруун хөдөлгөөс юугаараа ялгаатай байна? Баруун хөдөлгөхөд ерөнхийдөө ингээд заалаа бол дар буруу тайрж байгаа ч гэсэн нөгөө зөв үйл хийж санагдаадсан. Зүүн талаараа эргээд нар зөв тайрж байгаа ч гэсэн нөгөө нэг солгоо юм шиг санагдах гэдэг. Харин яг тийм тал байдаг. За тэгэхээр одоо ингээд бид нэг бүжгээ ингээд одоо ингээд сурна шүү дээ тийм ээ. За ингээд бас ингээд зөв хөдөлгөлт бас ингээд талбайгаа тойроод эргэхэд зөв хөдөлгөлт маань болохоор баруун хөдөлгөлт бол илүү хүнд. Илүү эргэлдэх юм гэсэн. За өмнө би болохоор нэг баруун гараараа юм бичдэг юм бол зүүн гараараа бичих гээд байгаа юм шиг л. Аа, яг тийм мэдрэмж төр. Тэгэхээр энэ бас яг энэ саяны зүүн том дөрвөлжинг үзэж байгаа нэгэн сайн давтах хэвээр шүү гэж хэлье. За тэгээд зүүн эргэлт би түрүүн ярьжсэн нөгөө илүү эргэлт хэрэгнэ гэж ярьжсэн тийм. За тэгсэн бол би одоо ингээд баруун эргэлт хийхэд би энэ 2-1 эргэнэ гэж ярьжсэн бол зүүн эргэлтэн дээр би яах нь вэ?
хоёрны нэгээс илүү эргэн гэсэн. Одоо 190 градус ч юм уу те 200 градус илүү эргэжээж би яах нь нар буруу тавьж эргэх нь вэ шүү дээ. За та нэг удаа орлож үзээд өнөөдөр их чилийг дуусгах уу? За. За, өдөрт барилтаа бодоод төвлөрөөд мөрөө өргөхгүй саа урт хөөзөө. Оо зөө. За авла. 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 за баяр үргэ хоёроо ингээд хэдүүлээ зүүн том дөрвөлжин эргэж сурлаа. За ингээд үзэгчтэй ялхэд өнөө дөр ингээд зүүн том дөрвөлжин сурсан үзэгч танд бас баяр үргэ. За баярлалаа ингээд тав хүндээ дөрвөлжин хичээлийг за Монголын бүжгийн спортын дэргэдэх Мүндэс клубын олон улсын хэмжээний мастер бүжгийн багш Оюн Батаа хүндээ хүргэлээ. Баярлалаа. Маргааш хичээл хийгээ олцъя. За баярлалаа. За танд бас баярлалаа.